Монгол хэлний хичээл. Цаг хугацаа. Цаг хугацаа. Нэг жил. Жил. 12 сар. Сар. 365 хоног. Хоног. Нэг цаг. Цаг. 60 минут. Минут. 3600 секунд. Секунд. Нэг жил. 12 сар. 365 хоног. Нэг цаг. 60 минут. 3600 секунд. Нэг жил. 12 сар. 365 хоног. Нэг цаг. 60 минут. 3600 секунд. Дараагийн хичээлээр дахин уулзацгаая. Баяртай..